Hello, my name is Namin. Today I'm gonna teach you English words that's used in telling sequences. Sequence words are usually used in telling stories or giving instructions. Sequence words that I'm going to tell you now are first, second, then, after that, meanwhile, finally, or lastly. За энэ удаагийнхаа дугаараар би та бүхэндээ дараалалтай ярихад тань туслах англи шинэ үсийг заах юм аа. За энэ үгнүүд маань түүх ярих жишээлбэл эхлээд ингэсэн дараа нь тэгсэн чи ингэсэн гэдэг үгнүүд байгаа тийм. Эсвэл ямар нэгэн заавар зөвлөмжийг өгөхөд ашигладаг үгнүүд байгаа. Ингэх ёстой, дараа нь хийх ёстой, 3 дахь хийх ёстой. Хамгийн сүүлд нь энийг хийх ёстой гэсэн үгнүүд байгаа. За энэ хэлэн дээр мэдээж хэрэг маш олон тийм үгнүүд байгаа бол би та бүхэндээ өнөөдөр 7-8 хон ширхэг өргөн ашиглагддаг үгнүүдийг зааж өгөх юм аа. Эхнийх нь first. First гэдэг нь хамгийн түрүүнд гэсэн. First you come in and introduce yourself. Хамгийн түрүүнд чи орж ирээд өөрийгөө танилцуулна. First эхлээд first you come in and introduce yourself. Эхлээд орж ирээд өөрийгөө танилцуулна гэж юм тийм үү? Дараагийнх дээр нь second гэж хэлж байна. Second гэдэг нь хоёр дахь гэсэн. Second second of all гэж хэлдэг тийм. First of all, second of all гэж асуулдаг. Second хоёр дахь. Second you explain why you came. Хоёрдугаар чи яагаад өөрийнхөө энд ирснийг танилцуулна. Жишээлх юм бол энэ өгүүлбэрүүдийг ашиглаж болох нэ. За дараагийнх нь үг гэх юм бол third гэж явж болно. Нэгт, хоёрт, гуравт гэд мэдээж хэрэг явж болно. Алсгүй бол дан тоо хэлж байхаар then гэж хэлж болдог. Then гэдэг маань дараа гэсэн. Then first you come in, then you introduce yourself. Эхлээд чи орж ирээд дараа нь өөрийгөө танилцуулна гэж хэлж байна тийм үү? Then гэж хэлж болно. Асгүй бол өөрийнхөө тухай ярьж байгаа тохиолдолд then гэдэгтээ маань маш адилхан утгатай үг бол after that гэж үг байдаг. After that үүний дараа гэсэн. За мэдээж хэрэг first гэдэг үгийг ямар нэгэн яриа эсвэл зааварчилгаагаа эхэлж байх тохиолдолд ашиглах нь байна. Second гэвэл эхнийхээгээ заачаад түүний яг дараагийнхыг second гэж хэлж болдог бол after that then гэдгийг хизээч ашиглаж болно. 16 дахь удаа байна уу, 100 дахь удаа байна уу, 2 дахь удаа байна уу хамаагүй эхнийх нь хэлсэн л бол түүний дараагаар гэж ашиглаж болдог. За дараагийн заах үг бол meantime. Meantime эсвэл meanwhile. Meanwhile гэдэг үг маань яг түүнийхэн хажуугаар зэрэгцээ гэсэн үг. First you come in and introduce yourself. Then you tell why you came. Meantime, people can ask you questions. Meantime, you can write down what everybody says. Meantime, you can write down what everybody says. За миний саний хэлсэн дээр болохоор you эхлээд чи өөрийгөө танилцуулна. Араас дараа гэсэнтэй дараа нь чи өөрийнхөө ямар шалтгаанаар ирснийг хэлнэ. Meantime, somebody can write down. Meantime, somebody can't write notes. Энэ хооронд нь хэн нэг нь тэмдэглэл хийж байх боломжтой гэж байна. Meantime. Meanwhile, I was cooking. Meanwhile, she's doing dishes. Гэх юм бол би хоолой хийж байсан. Тэр хооронд нь тэр эмэгтэй аяга угааж байсан гэсэн тийм үү? Ямар нэмийг зэрэг хийж явах тохиолдолд meantime гэж ашиглаж болдог. За үүний дараагаар хэлэх зүйл маань гэх юм бол finally гэсэн үг байгаа. Finally гэдэг нь эцэст нь төгсгөл. Lastly гэж хэлж болдог. Finally буюу lastly гэдэг маань яг адилхан утгатай үг байна. Lastly you say goodbye. Lastly you leave. Lastly I said goodbye and left. Хамгийн сүүлд нь чи баяртай гэж хэлээд явсан гэж тийм. Finally, I got my result. Эцэст нь би дүнгээ авсан. За, finally, lastly гэдэг үгнүүд маань мөн төгсгөлийн эсвэл түүхний зааварчилгааны хамгийн сүүлд ашиглагддаг
өгнүүд байх боломжтой юм аа. Өнөөдрийнхөө хичээлээр заасан өгнүүдээ ашиглаад би өөрийнхөө өглөө юу хийдгийг жишээ түүх ярьж байгаа мэт өгүүлэх юм бол жишээлбэл юм болох нэ. First thing I do is make my bed. Second, brush my teeth. Then I take a shower. After that, I put my clothes on or I dress up. And meantime, my husband cooks. Lastly, I eat my breakfast and go. За энэ хамгийн эхлээд би ороо хораагаад хоёрдугаар шүдэ оваагаад дараа нь усанд ороод хувцас өмсөд цайгаа уучаад явдаг гэсэн өгүүлбэрээр. За өөр жишээ авъя. Видео хийхэд тул та ямар зүйлийг хийх ёстой вэ гэдэг instructions буюу зааврыг би та бүхэндээ жишээлбэл ингэж хөрвүүлэх юм байна. First, you come up with a topic of the lesson. Нэгдүгээр би хичээлийнхаа сэдвийг олдог. Second, I think about how to deliver it. Хоёрдугаар би хичээлээ яаж хүнд хүргэх үү гэдгийг боддог. Then prepare some examples in relation to my new words or grammar I'm going to talk about. Дараа нь шинэ үг буюу үг төрмийнхаа талаар жишээ авдаг. After that, I set up the stage and prepare myself. Би дараагаар нь би камера бэлдээд өөрийгөө бэлдээд камертаа бичлэгэндээ бэлддэг гэж юм тийм. And finally, I record myself. Хамгийн сүүлд нь би бичлэгээ хийдэг. За энэ дараалтаагаар камерын бичлэг хийгддэг, өглөөний зүйл хийгддэг гэж энэ жишээтэйгээр та бүхэн маань ямар нэгэн зүйлийн талаар хэн нэгэн тайлбарлаж өгч байгаа эсвэл бос явдлаа ярих хүсэх юм бол эдгээр өгнүүдийг англи хэл дээр ашиглаж яраарэ. And гэж яриад байснаас энэ өгнүүдийг цээжлчихэд ярих юм бол сонсож байгаа хүндэж танд ч гэсэнтэй ойлгомжтой сонсогдох нэ. За миний хичээлийг үзэж сонирхсан та бүхэндээ баярлалаа. Миний Facebook page болох Learn English in Mongolian гэсэн хайдлаа та бүхэн минь хандаж миний пэйжид лайктаж надтай нэгдэж надтай холбогдорой. Мөн та ямар хичээлийг үзхийг хүсэж байна гэдгийг надад одоо хэлчих юм бол би түүн дээр чинь хичээл бэлдээд тань ойлгомжтой байдлаар хүргэхийг хичээх юм аа. За мөн номинтой хамт гэсэн YouTube хаяганд маань subscribe хийгээрэй. Subscribe хийснээр дараагийн хичээлүүд маань таны дэлгэцнээс санал болгогдож гарч ирэх юм шүү. За миний хичээлийг үзэж сонирхсан та бүхэндээ баярлалаа. Дараа уулзлаа. Баяртай.